Би ундрал руу залхаснаа чи Жоржтай юу гэдэг? Аа, одоо яриа давраад байгаа юм шүү. Юм тэмжээ хязгаар гэж байдсан шүү. Hello. Юу вэ да? Яасан. Аа, ажил сайн уу? Ямар ямар арай залгаж байна. Аа, орой залгасан гэж юу? Аа, орой залгасан дуушлаарай. Яасан бэ? Аа, яг шүү. Зүгээр ажил нь сайн уу? Юу хийгээд байна да? Аа, сайн. Миний ажил сайн. Сайн сайн. Маргааш нэг хөдөөгөр явна. Оо, маргааш хөдөө явчих наа гэж юу? Маргааш наас хөдөө явлаа гэж юу? Аа, яаж вэ? Аа. Маргааш хөдөө явах гэж байна л да. Тийм, нөгөө нэг хүлээх өрөөг аваад. Аа, маргааш хүлээх өрөөг аваад явах юм байна л да. Яагаад вэ? За за. Аа, за за. За, бол сайн яваарай, боломжтой яваарай. Амжилт хүсье да. Аа, за, баярлалаа, баярлалаа. За. Чамд байна. Өө, надад юу бах тий. Гоё, тэр KFC контент гоё л тий. А, KFC Тий, контент. нөгөө Жоржтайсан. Аа, тэр нэр хөөрхөн байгаа. Тийм ээ. Гоё, гоё. Гоё контент байсан. Гоё. Жинхэнэ сайрт юм шиг гарч тий. Эса? Гоё, жинхэнэ сайрт юм шиг гарч ирж тий. Жинхэнэ сайрт юм шиг гарч ирлээ. Тий. Аа, амар мундаг хүмүүс илээ. Мм. Гэтэ тэр нэр амар хөөрхөн хөөрхөн шиг хүмүүс л. Мм. За за. Чи я яасан яг гэж байна. Өө, үгүй яах ч. За за. За за. Сайхан барай. За, сайхан барай. За, сайхан барай. Намайг сайн барай. Сайхан барай. За за. За, сайн сууж байгаарай. Би сайн сууж байна.